Сайн байцгаана уу? Эрдэнэсийн эрэл багийн бэлтгэсэн Есүстэй хамт дахин эхлүүлье 31 өдрийн подкастыг та сонсож байна. Хүн төрөлхтөнд итгэл найдварыг өгч, ертөнцийн эзэн өөрт нь итгэсэн хүмүүс та нарт амар тайвныг өгч, аз жаргалаар дүүрэн болгох болтугай. Ертөнцийн эзэн амласан бүхнээ гүйцэтгүүлнэ гэдэгт та бүхэн итгэж найдан улмаар түүнийг ариун сүнсний хүчээр батжуулж байх болтугай. Ром 15:13. Жинхэнэ найдвар зөвхөн мөнхийн эзнээс ирдэг. Ингэснээрээ бидний зүрх сэтгэлийг амьд байлгадаг. Ийм учраас мөнхийн эзэн цаг үргэлж таныг үргэлж түүнд итгэж найддаг байгаасай гэж хүсдэг билээ. Та зүрх сэтгэлээ нэг чагнаад үзээрэй. Таны зүрх сэтгэл мөнхийн эзэнд найдаж байна уу? Аль эсвэл итгэл найдвар тань ганхаж нурж байна уу? Мөнхийн эзэнтэй ярилцгаая. Их эзэн минь ээ, зүрх сэтгэлийг минь чагнаач. Хэрэв бид тандаа найдаж, тандаа итгэж чадахгүй байгаа бол биднийхээ зүрх сэтгэлийг хөтлөн дагуулаач. Биднийг битгий ганхуулаач. Ямар ч үед тань руу хандаж, тандаа найдаж байхад минь сэтгэл зүрхийг минь зөв байлгаач. Энэ бүхнийг Есүсийн нэрээр гуйж байна. Амен.